биш, цалингийн нэмэгдэл биш. А нэг удаа юм олох юм байна л. Тэгээ яг хуу төрийн албаны зөвлөлөөс 11 сарын 2-ноор орон тооны мэдээлэл юмнууд авсан. Тэгээ энэ сул орон тоонууд сумдын тамгын газар одоо нийтдээ аймаг сумын төвийн тамгын газрын иргэдийн төлөөлөгчдийн хурлын орон тоо сул орон тоо 1238-аас 810 нь сумын тамгын газрын албан тушаалтнууд байгаа байхгүй юу? Сумын тамгын газар нөгөө хамгийн бага цалинтай сумынхаа одоо хамаг юмны төрөнд явж идэг л нэг хэдэн албан агчдын асуудал. Тэгээ энийг нь бол анханаас нь ингээд дэмжиж явсан. Тэгэхээр энэ дээр нэг хідэн тоо баримтуудыг нь харахаар нэг хідэн аймаг байгаа. Баян Улгийн Дархан уул, Дорногов, Дорнод гэсэн энэ дөрвөн аймаг дээр бараг 100-аад төрийн албан агчт төрийн захиргааны албан агчийн сул орон тоо байгаа. А бусад аймагуд дээр нэг 2 3 4 5 гэсэн нэг цөөн тооны албан тушаалтнууд аймгийн төвийн сумдын орон тоо сул орон тоон дээр байгаад байна лээ. А тэрнээс үлдсэн тэр 810 нь бол яг хөдөө сумын тамгын газруудын орон тооны юм байгаад байгаа юм л да. Тэгээ бас манай зарим гишүүд аймгийн төвийн сумыг хамруулъя гэхээр энэ тоо баримтыг гаргаж үзсэн. Тэгэхээр яг зүгээр төрийн албаны зөвлөл дээр судалгаа ямар хуу юм байдгийг саяны нэг нэр дурдсан дөрвөн аймаг дээр яагаад ийм олон тоогоор орон тоо дутуу байгаа юм? Бараг хамгийн газрынхан тал нь байхгүй шүү дээ сул орон тоотой. Тэгэхээр энэ ямар хуу ямар учраас ийм энэ саяны нэрлсэн дөрвөн аймгийн төвийн хамгийн газар дээр ийм орон тооны дутагдaltaй байгаа гэдгийг нэгдүгээрт хэлээд гэж. А хоёрдугаард бусад аймагуд дээр бол тийм юм алгүй, тийм олноор дутуу байгаа гэсэн юм тоо баримт бол байхгүй байна. Бодвол төр үүрэг гүйцэтгэгч шинтерээр ажиллаж байгаа мó. Тэгэхээр миний санал бол төслийг орж ирсэн хувилбараар нь батлаад эхний ээлжинд энэ хөдөө сумдын хамгийн газрын тэр сул орон тоон дээр сул орон тоо маш олон байгаа энэ хөдөө сумдын хамгийн газрын ажилтнуудаа дасралтгүй гэж тэр шалгуурыг нь тавиад дасралтгүй ажилласан хөдөө сумдын гэдгээр нь явуулах хэрэгтэй л гэж ингэж үзээд байгаа. Дасралтгүй 5 жилээс дээш дасралтгүй ажилласан. А тэгэхгүй болохоор энийг одоо дасралтгүй гэдгийг нь бас байнгын ажлын хэсгээр дасралтгүй гэдгийг нь байхгүй болгоод тэгэхээр нэг хэсэг хугацаанд өөр юм дээр ажиллаж байгаад нэг 5 жилийнхаа өмнө тамгын газар руу орж ирсэн хүн ч баг нэмэгдэл авчиж болохоор юм шиг урамшуул авчиж болохоор юм шиг болгоод ингээд олон янзын тийм саналууд орж ирээд энэ орж ирсэн анх орж ирсэн чин зөрг гишүүний өргөн барьсан анх орж ирсэн концепциосаа нэг жаахан хүрээн өргөтөөд үзэл баримтлал нь жаахан өөр болчих гээд байгаа юм л да. Тэгэхээр энэ дээр нэгдүгээр төрийн албаны зөвлөл нэг тэр дөрвөн аймаг дээр ягаад тийм байгаа гэдгийг хэлээд гэж хоёрдугаарт тэр дасралтгүй 5 жил ажилласан хөдөө сумдын гэдгээр эхний ээлжинд явчихё гэдэг ийм саналтай байгаа. Анханасаа тэр сумдын иргэдийн хурлын ажлын алуугийн 2 3 орон тоонуудыг анханасаа оруулаад ирсэн байсан бол саяны энэ олон хүрээ өргөдөх гэсэн саналууд гарахгүй байсан юм л да. Одоо уг нь бол тэднийг оруулчмаар байгаа. Тэгээ одоо тэрийг дагу гуй дагаж хүзүү гэх гээд байгаа учраас энэ бол боломгүй байна. 23 Балдангийн бат хариулах. За Эрдэнэт тар хариулъя. 95 байна уу? Жамбаг Эрдэнэт 94. За Баатарлаг гишүүний асуултанд хариулъя. За аймгийн төвийн сумын засаг даргын тамгын газрын сул орон тооны мэдээлэл дээр бол энэ Дархан уул, Баян Улгийн Дорнод аймагуудын сул орон тоо бол өндөр байгаа. За үүнтэй холбоотойгоор бид бол бас лавлагаг тухайн Дархан аймгийн жишмөө салбар зөвлөлийн нарийн бичгийн дарга руу уцтдаж асуусан байгаа. За энэ яагаад энэ бусдаасаа өндөр гараад байна вэ? Энэ 40 танаа дээр 47 юм 15 байна гэж асуусан. За энэ дээр бол Дархан уул аймаг дээр 16 баг ажиллаж байгаа. За энэ 16 багт байгаа багийн зохион байгуулагч болон нийгмийн ажилтан ерөөс огт байхгүй байгаа гэж байна. Тэгэхээр ингээд 32 орон тоо олчиж байгаа. За сая шинээр батлагдсан орон тоон дээр 6 орон тоо сул гихмчлэн ингээд энэ багийн зохион байгуулагч нийгмийн ажилтнтай холбоотойгоор энэ сул орон тоо өндөр байгаа байна. За баярлалаа. За одоо санал хураалтад тул гүшүү чуулганы тахим цуглараа. Тогтсон дараа
санал хураалт үлдээ. За Яндан Бэрлэн Баатар бүлэг гишүүн тодруулж суун 1 минут. А төрийн олооны зүйлээс тодруулъя. Эртэд Сэлэнг аймагт, Хинтэн аймагт гээд бас орон тооны дутуу байна гэд яриад байсан. Тэгээд саяны энэ дээр болохоор яг гишүүдийн ярьсан тоо биш, нэлээд бага тоо орж ирчээд сая дархан дээр та нар болохоор багийн зааварлагч нарын асуудлыг ярьж штэ. А тэгэхэд нөгөө Хинтэн Сэлэнг аймагуудын чинь бас ийм юмнууд байгаа юм шүү. Та хэд яг нэг багийн юмнуудыг нь заримыг нь аваад заримыг нь аваагүй байна гэдэг ийм асуудал иргэдэад байж тээ төрийн алууны зөвлөл. Одоо Хинтэн жишээлгээд багийнхыг оруулаад 10 гаруй гээд тэгж штэ. Тэгэхэд та нар дархан дээр багийнхыг сая оруулсан, Хинтэнхийг оруулаагүй орж ирсэн байж штэ. Гэж харагдаад байна. Энэ дээр нэг тодруул өгөөч. За 24 Замбагийн Эрдэнэт сурал судалгаа мэдээллийн сангийн дарга. Төрийн албан зөвлөл. За за энэ бол ерөөсө бүх салбар зөвлөлүүдээс бүгдээрэнд нь ижил загвараар Excel файл өгч нэгтгэж авсан юм дүн байгаа. Энэ дээрээ бол бүгд бол ижил юунд төвшөнд нь авсан байгаа. Тэрнээс чинь зарим газарт нь багийн зохион байгуулагчийг оруулаад зарим аймаг дээр нь оруулаагүй гэсэн юм байхгүй. Бүгдээрэн дээр нь бол оруулаа ирсэн байгаа. За зочид танилцуулъя. Улсын их хурлын гишүүн Жаргал Тулгын Эрдэнэт, Чинбатын Ундрам, Дамдын Сүрэнгийн Өнөр Уулар нарын урилгаар Сэлэнг аймгийн Сүхбаатар сумын ерхий боловсролын 3 дугаар сургуулийн хамт олонны төлөөлөл Улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордонтой танилцж гэн. Та бүхэнд улсын хурлын гишүүдийн нэрийн өмнөөс боловсролч соён гэгээрүүлэх их хүлсэнд өндөрөөс өндөр амжилтыг хүсье ёо. Сайн сайхны хүсье. Тодруулах юм байхгүй л дээ. Ажлын хэсэг нэр өгөөг байна. За одоо Доо Жанцгийн сарын гэрлэгч алга байна. Жадамбын Бат Эрдэнэ гэсэн алга байна. За санал хураалт явуулна. Зарчмын зөрүүтэ 2 санал байна. Зарчмын зөрүүтэ 2 санал санал хураалт явуулна.